Сайн байцгаана уу? Хилэнцийн ордныхон 2025 оны 2 дугаар сарын Хилэнцийн ордны хувьд үл хөдлөх хөрөнгийн гүйлгээ хийх орон сууц засвар дахь зэрэгт гариг эрхсийн нөлөө таатай байх болно. Мөн энэ үед чухал төслүүдээ дуусгаж материаллаг байдлаа сайжруулах боломжтой. Өнгөрсөн хөрөнгө оруулалтаас шагнал эсвэл сайн орлого хүлээн авах магадлалтай. Энэ сард ажил бизнесийн талбарт амжилттай байх төлөвтэй байна. Тэвчээр, өөртөө итгэх итгэлтэй гайхалтай үр дүнд хүрэхэд туслана. Шинэ хариуцлага, үүрэг хүлээх магадлалын чанараа харуулах боломж гарч ирнэ. Хувийн амьдралд хайр дурлал харилцаанд таатай бус учир шалтгаанууд бий болж болзошгүй тул илүү мэдрэмжтэй уян хатан байдлыг хичээгээрэй. Яаруу алхам гэнэтийн шийдвэрээс зайлсхийж шинэ бодол төлөвлөгөө дээд шатны байгууллага удирдлагуудад танилцуулахад тохиромжтой. Эрүүл мэндийн хувьд амьдралын эрч хүч суларснаар архаг хууч өвчнээс эдэрч болзошгүй тул биеэ бодож буруу хорт зуршлаа орхиж биеэ эрүүлжүүлэхэд анхаараарай. Ерөнхийдөө энэ сард Хилэнцийн ордны ажил мэргэжил санхүүгийн талбарт ахиц гарах боломжтой нь хувийн харилцаа, эрүүл мэндээ анхаарал хандуулах шаардлагатай байна. Танд амжилт хүсье. Лайк, subscribe дарахаа битгий мартаарай. Дараа дараачийн бичлэгүүд цаг алдахгүй хүлээн аваарай. Танд баярлалаа.